Ерөнхий ивент тэтгэгч Риотинто Парка хамтдаа бүтээе. Бич чамайг авах гэж байгаад мэдэж байна. Би чамайг үчи байлгаж чадахгүй. Би чам юуж байсан үргэж хайртай бин гэдгээж хэлж чадна. Хэрэв хэнийгээ зүрх сэтгэлийг чинь хүндлэхгүй бас чи хайртай хүнийхээ гар суугүй гэрээ зөвхөн гэнэш гар чамайг дуусна бороо чиний зүрхийн хүнийхтэй болох бас Онцгой дуулаг оригоос